Яг өнөөдрийн гал тогооны бичлэгээр давтай байрлах гэдэг байхгүй юу? Жирэмсэн хүмүүс сонин сонин юм хольж идэх дуртай байна л та. За. Тэгээ би ChatGPT-гээс асуусан ахгүй юу, юу хольж идэх дуртай. Тэрийг хоёлаа одоо хийж идэн заяа. За. Би болохоор жирэмсэн болсноос хойш нэг тийм сонин юм хольж идээгүй те. Гайгүй л эс. Гайгүй байсан уу? Тий. Тий, тий. Би нэг өөр найзуудаасаас аягүй сонсч ирсэн заяа. За. Одоо энэ агаад энэ үгүрцээ, дарсан үгүрцээ. Аа. Шоколадтай иддэг гинэ. Шоколадтай. Аха. Төлөө нүтэлээ ээж агаад. Йоо, ёо, заваарсан юм. Одоо харъя. Тэр энэ дээрээ Шүүснээс нь жоох оч. би ийм шүүс мүс ерөөсөө умаар санагдаагүй шин нэрээ. Баас юм. Тэгээ хоёлаа оноо өгөө шүү заяа. За. Нэ ямар сони юм. Гүйл. Толгой бүр тарь бүр гайхаад Юу, гоё биш юм байна. надад нь айтайхаа санагддаг. Галтай нэг явуулчих та. Тэгээ сая би зүгээр амтлахгүй шүү залгичтай. Амар сонио. Чи бараж ирсэн юм биш үү? Амар нөх юу гэдэг. Амар сонио муухай гоё юм. Надад аюу юм байна. Юусэн холдох ёсгүй юм холдсон юм санагдав. Наа за муухай юм байна, муухай юм байна. Дараачих нь шүү дээ тий. Хойл энийг хийхгүй заяа. Гэхдээ зарим хүмүүс ийм бичэн дээр шүд оо тавьдаг гэсэн. Тэг идэх юм уу? Тий. Тийм шүдний оо моо ой шохоо хүртэл идмээр санагддаг гэсэн. Харин тэрийг бол сонсч байсан юм байна. Шохоо идмээр байдаг гэдэг. Яагаад тэгдэг юм бол? Наа жоохон байхад бол манай ангийн хүүхдээ шохоо иддэг л байсан. За дараачих нь сериалыг шүү дээ тий. Ер нь хүмүүс ихэвчлэн сүйтэй иддэг тий. Тийм. Тэгсэн чинь жирэмсэн болсон чинь ийм orange juice-тэй Йоо. Юу вэ? Нэр ингэсэн юм уу? нэр. Тэгэхээр одоо хоёлаа Зөв. амсч үзсэн. Тэгээд Ew, what the hell? Orange juice-тэй сериал идэж үзчихсэн юм уу? Энэ нөгөө нэг амар гоё багадаа нөгөө нэг гадаа нөгөө нэг айл гэрт тоглолт шүү дээ. Өгсөн хүмүүс хамаагүй юм зураад яг тэгж байгаа юм шиг санагдаад байх юм. За чи эхэлж. Би яах юм? Яа, юм амар. За за. Чам ямар юм? Түүнээ зүгээр л шүү. Зүгээр нэ. Яа. Амны цангаа тайлаад шүү. Яа. Тэнгэ нөгөө юм идээд нөгөө башаа идээд цайгаа уун гэдэг шиг. Сериалтай идээд juice. Чи яхаа Амар гашуун биш. Мм. Сериала хазгаасаа өмнө juice уугаад тий. тэгээ араас нь сериала хатсан чи дажгүй ч юм уу? Ямар цаг хэмнээд байгаа юм шүү дээ. Нууцх. Тэгээд оноо өгөхгүй штэ. Эхнийх дээр угаасаа энэ дэр бол ойлгомжтой, энэ дэр бол юм. Нэг 3 оноо. Надад 0. За дараа нь штэ те. French fries dipped in milkshake гэж байна. Шарсан төмөс ийм milkshake дотор гинэ. Гэхдээ би ингэв ичихсэн ийм шарсан төмсийг юутай иддэг штэ. Заримхтай. Заримхтай. Оол. Нам milkshake чинь юутай гэсэн бэ? Шоколадтай. Шоколадтай. Нэр шоколад нь амтагдахгүй байх юм. Зүгээр нь. Чамтай зүгээр нь. Өмнөх хоёроос бол нэг амар муудсан юм бол алга. Юм аа. Наад чинь тэгтээ ердөөс ч хэрэггүй юм байна те. Аль би зүгээр уугаад үзчихв. Эсвэл сая нэг гацсан гацсан юмнууд идсэн чинь нөө тест бад ажиллах болцсон уу? Энэ бол яах вэ зүгээр л юм байна. Гэхдээ нүү заримгын дүрж идснээс бол мяа юм байна. Тийм байна те. Оронд нь зүгээр заримгын л дүрж идмээр байна. Тийм байна. Оноо юу? Өмнөх онц байсан уу 5. Надад ч нэг 5 мó. Өмнөх хоёроос бол дээр байсан 5. 6. За дараачих нь авир эвгүй. Бидэнд тунаа байна. Ийм монголоор ч юу гэдэг вэ энэ загас чинь? Яриа тунаа. Тунаа загас байна. Ийм банана байна. Нөө чи ямар амар банана юм. Яг гоё асан банана. Тэгээд бид хоёрт ийм талах байна. За тэгээ яах юм? Тэгээд шүү дээ энэ талхан дээрээ тунаагаа тавиад банана зүсээд ингэ. Аа. Тунаатай банана. Тий. Тунаатай нүтэлээ иж үзэх. Заваарсан. Сэрэ. Хүй. Тунаатай банана. Надад шүү дээ тий. Сонсохоор зүгээр сонсогдоод байгаа юм заяа. За. Тэгээд одоо идэхээр яах юм бэ? Үгүй, одоо нөө ананастай пицца гэдэг шиг л Харин тийм, тий. юм байна шүү дээ. Тэгээ ер нь бол Тийм. Тийм. Ер нь бол тэгээ банантай. Гэхдээ банан. Тэгснээ тунаатай. Хөөе, банантай пицца байд юм бэл шүү дээ. Тийм. Энэ гэхдээ гой банан, амар гой зөөлөн болцсон байна. Тийм. Хараач, гоё байх. Дотор нь амар гоё байх хэвээр. Йоо. Мөр заваа юм. Ингээл Би тэгээ дээрээс нь Nutella тавьчих уу. тэнэгтэй байгаа чи бүр амар юм зөгөөгд байгаа биш үү? Энэ ихтэй гоё яж магадгүй юм байна. Би эхлээд эхлээд ингэж амсъя заяа. Дараа нь Nutella тавь. Тунатай, банантай талах. Яа. Зүгээр юм шүү. Гоё юм биш. Нэг ам мэдрэхгүй юм тий. Зүгээр нэг айгу тийм sweet sweet tuna шиг л амтагч байна, айгу гоё. Зүгээр байна. Надад бол дэжүүд юм байна. Ингээ бол Байж хийчих. одоо Nutella. Гөө, Nutella тавих юм заваарцнаа. Яа, тэр Nutella. Яа. Зүгээр банантайгаа бол яг гоё юм байна зөө. Зүгээр дан банан тунаатай. Нэмсэн дараа нь юм after taste гэдэг яг эзний дараа нь жоох сонио амтагдсан юм байна. Үгүй, надад бол зүгээр юм. Надад бол болж байна. А Nutella-тай бол заваан баха. За. За. Гоё юм. Зүгээр ч юм уу. Ямар ямар сони юм бэ? Nutella хийж юм жоохон муухай болчихсон. Илүү чихэрлэг. Надад бол илүү чихэрлэг болчихсон. Чихэрлэг юм бяцлаг түрхсэн юм шиг зөөлөн гоё болгоод байна гэх юм уу. Надад тунаагийнх нь амтын жоохон дарж өгч чинь те. Надад шоколадтай гоё байлаа юм сонио. Надад тэгвэл шоколадгүй гоё юм. Аа, оноо бол авш. Ам тийм, за оноо. Энэ бол таалагдлаа, 7. Аа? Тэгээ лэжгүй юм байна. Надаас нэг 6 мураа 5 ма. За, дараа нь штэ те, банантайгаа сэтгэл байсаар л байна. Энэ дээр штэ те, юу нэрнэ гэж бодож байна. Банан дээр үү? Тий. Кетчуп. Энэ хоёрыг нэмнэ Йоо. гинэ. За, энэ Заваа өстө юм бэ. юм баха. Чи ихэл заяараа. Яа. Банантай. Яа. Би дандаа яагаад төрөл. No. No, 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 no. Үгүй, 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 үгүй. Амар заваа юм бэ. Мохоо юм байна. Яа. Чи идчихэж байгаа мó? Тэгээ яхаа яах юм уу? Гайж болно шүү дээ. Банантай кетчуп ёстой уухгүй мэн, sorry. Бананта майонез амсан. Аа? Манайта майонез амсан. Sorry, би бол банантай майонез амсахгүй шүү. За, тэгвэл надад жоох нэг тавиад өгч. Банан майонез. Нэг л заваарсан. Цас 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 гэж. Пүү, чорт, энэ чи бүр кетчупнасаас заваа юм байна уу? Йоо. Чи яаж майонезтай идэнэ гэж бодсон бэ? Йоо, ямар амар ямар заваа амт гарч ирсэн. Кетчуптэй муухай байх чи яаж майонезтай гоё гэж боддог байна чи нэр. Саяны банантай кетчуп хэд оноо хөө? Нэг он. Надад 0. Йоо, чи яаж нэг оноо өгöd байгаа? Йоо. Яаж нэг оноо чи ханаас гарч ирээд байгаа? Гэхдээ зүгээр яа өөдсөө өдөг юм гэж бодох. Эцүү идэ. За, дараачих нь түүхий сонгоо. Аа? Э. Заваа юм шиг. Тэгээ би Мэдгүй. би бас идэхгүй. Тэгээ түүхий сонгон дургу. Та хэрвээ идмээр үл идээд үзчих. Тэгээ доор комментэнд ямар байна биччих гээд байхгүй. За, дараачих нь аягүй сонирхолтой заяа. За. Энд кимчи байна. За. Pancake би хийгээгүй. Талхуураа шууд нэг газараас авцсан. Ийм pancake байна бит хоёрт. Тэгээд энэ дээрээ хоёлаа кетчуп тавьж байгаа. Биш, кетчуп гэх. Кимчи тавьж байгаа идэнэ. Йоо, яа тийч бол ёо. За, идцгээе. Йоо. Юу вэ? Энэ тэгээ гимчи орж идэх юм уу? Йоо. Тэгээ дотор нь өөр юу ч хийхгүй юм уу? Зүгээр л гимчи идэх юм ингээд. Юм заваа. Йоо. За, бараг сангимсаал юм шиг араа. Cheers. За, cheers. Солонгосын нэг юм байдаг штэ. Гэхдээ өндгөр хийсэн. Энэ бараг pancake гэж амтдаггүй юм шүү. Дотор нь мах хийчих юм бол энэ болох юм байна заяа. Нүн юу шиг амтж юм тийм үү? Өндгөн pancake. Харин өндгөн pancake шиг. Гоё юм байна. Юу гэдэг вэ? Солонгосын нэг юм ба юм шаарддаг юмсан банчан. Мэдгүй. Тэгвэл нэг тийм байдаг штэ. Зүгээр тэр шиг амтгаж байна. Тийм ээ. Дотор нэг мах хийчих юм л айтайхан байж магадгүй тийм бэ. Мах хийж лөө. Гэтэ болох юм байна болох юм. Гэтэ зүгээр нэг тийм шоконд оруулсан амт Тийм. байхгүй. Тэр заваан юу гэсэн юм л алга. 6 оноо юм уу? 6 оноо. Надаас нэг 6 7. Гайвал. Зүгээр л юм. Айтайхан. Хэрвээ ингэж иддэг гэх юм бол угаасаа л ингэж л идэх юм байна тий. Дараачих нь таруулсан дээр васаби гэсэн заяа. За. Васаби байх. Угаасаа идмээргүй байна. Тэгээ ямар амт өгөх бол айгу сонирхолтой санагдчихэв. Үгүй тэр чинь тэгэл хазангууд ингээд таруулсан угаас шууд ингээд шингэн болчтой шин. Тэгснэ васабитай ойлтоод яа мэдгүй шууд бөөлчих واخ. Ice cream дээр Юу вэ? Халуун соо жинжүү юу? тий. Бид тэгээд ice cream байхгүй McDonald's орж юм гоё sundae авсан. Энэ зарим ихтэй кимчи идэв л та. Заваартаад байгаа ч саяны манууд шиг чинь заваа юм бодлоо. Энийний соусын түрхэн гэсэн үг. Энэ халуун чилис юу тос юм уу энэ? За. Тэ чи. Урслаа кэлсэгтэй. Амтд чи нөө. Гоё нөө. Инглээ би амсан. Йоо. Амар жаргангаа зовоод байна. Юу халуун ногоо халуун ногооны ингээд зарим алга болсны дараа гинт ингээд тас тас гэж орж ирээд Юу вэ? чи өөрийнх дээр бүр амар их тас авчлаа шүү дээ халуун ногоотой. Заваа юм байна, заваа юм. Йоо бэлэл. Яагаад ч бүр юу эхэндээ ингээд юу зарим гэж бодонгууд ингээд гоё гоё ирнэ тэгснэ ингээд толгоон дотор тулаан явагдаад. Зарим гэж зүгээр дангаар нь л ийдсэн зүгээр. Тийм тийм. Би наадах чинь миний ганц кимчитэй амсчээ та. Баларх юм дутахгүй. За. За ингээд зарим ихтэй кимчи амсч үзье. Төгөлдрийн жирэмсний craving гэдэг. Йоо. Йоо. Нөө шууд үгүй хизээч үгүй. Саяны соусноос илүү юу? Тийм, соусноосаа илүү ёо. Хоноо. Ердөөс зохицохгүй амар зохицохгүй амт гэж үү яг саяныхоо зохицохгүй амт. Саяных дээр бол 0. Аль алин дээр 0. Амар муухай юм. Заримыг тулдаал нэг ингээд Гоё л. Залгичлаа. Залгицсан. Би өөрөө заримыг болох хэрэгтэй. Одоо ч тэгээ энийг ингээд заримгтай идчихтэй шүү дээ. А тийм, төмсийг нэрээ заримгтай идэх чинь гоё шүү дээ. Чи бас ингэж идэх дуртай. Тийм, үгүй би ингэж иддэггүй байсан, минжээ нав ингэж идүүлдэг болгосон. Намайг авах чи яа юу яагаа авлаад байгаа юм болоод байгаа. Шивэд бүр McDonald's заримг төмөс гэдэг нэг менюд байдаг шүү дээ. Тийм. Шивэд үү? Тийм, сая би тэгж авсан шүү. За дараагийнх нь шүү дээ. Бид нарт манго бай. Люкс манго. Энэ одоо хаанахын ч манго юм мэдэхгүй. Люкс манго. Люкс манго биш ба. Люкс манго. Энэ манго дээр биш үү тий. Ахиад энэ халуун ногоо. Тэгээ соя соус. Йоо ёо. Үгүй юм гоё өнгөтэй. Гоё өнгөтэй. За одоо энэ манго дээр хийдүүлээ. Чили соус тэгээд соя соус дүрнэ. Ба. Соя соус хий. Тэгээ дүрх юм уу тийм мангогоо? Дүрээ тэгээ дээрээс нь чили соус тавиад тэгээ идэнэ. Зарим нь болохоор бүр юм чили flakes гэдэг нөгөө пудрын тавьдаг юм байлээ. Тийм. Бүр пудртэй нэгддэг. Чили пудртэй. За одоо ингэ дүрээд тэг ингэ чили соус. За энэ бүр заваарсан юм болж байна. No. Ой, энэ тунаа шиг амтагдсан найз нь. Тунаа. Аха. Мэдгүй нэг юм далайн амт амтагдаад байна шүү дээ. Соёо чинь далайн амт юм шиг. Нэр идэв шүү дээ. Сая би зүгээр нөө нэг ярга загас зүгээр ингэ идчих юм санагдчихлаа. Түүхий лагс уу? Тий. Тийм үү? Хата бүр айгуу сонь. Сой соусын дүрээд гэсэн чинь их зүү. Энэ манго гэхдээ гоё гашуун гоё юм. Гоё манго тий. Амар Тийм. зөв. Миний ч юм хойж идэх хэрэг одоо яатсан байх уу? Гэхдээ зүгээр ингээд Айгу олон төрлийн амтыг ингээ мэдмээр байд юм шүү. Эсвэл тийм юм газ газ амт мэдрэмээр байд юм уу? Эсвэл ингээ бүхэл төрлийн амтыг нэг зэрэг мэдрэмээр байд юм болов. Чихэрлэг, гашуун, халуун ногоотой нэтрэгэл. Оноо надад нэг л оноо юм. Манго л гоё. Тэгээ энэ дэр дажгүй байсан. Манго бол амар гоё юм. Айгу гоё манго байна. Энэс идмээр юм байна. Нэ 7 оноо. Тий. Иймтэй хольж идэ ингээд ингээд уу. Үгүй амар гашуун ингээ мэдгүй байна. Юу айгу аятайхан л амтагчлаа. Надад бол манго л гоё юм. Бусд нь бусад энэ холсон юмнууд нь бүр арай. За нэг иймэрхүү л юмнууд чаж бид санал болгосон. Доктор би бас нэг хүүхнүүд айгу сөн сөн юм хольж идэж байгааг харсан. Гэхдээ дагалдгүй юм байна. Дундуур нас би нэг бадлаа юм сидэд үхэнгээ алдлаа. Гэхдээ бүр амар заваа юм байна. Бананыг юу майонезтэй ингээд идэд үзцээ юм, амсаад үзцээ. Үнэн нь заваа амттай болт юм. Дээрээс нь зарвыг хэмчээтэй. Аа. За өнөөдөр бичлэгтэй. Дууслаа. Надтай юм сони юм туршиж үзсэнд баярлалаа. Тестэнд орсон баярлалаа. Би эдрээс хольж идэ гэвэл нутеллатай төмс идэ. Наач бол болно шүү. Аа. Идэж. Тэгээд нэг төмстэй. Гоё юм. Тэжгүй. Тэгээ зарим нас мэн. Тэг зарим үе бол гүцэхгүй юм. Надад тэр дарсан өгөрцийн шоколадтай айгуу сонирн байлаа. Тэр бол зүгээр ингээд амар шал эсрэг тесрэг хоёр юмыг амж хольж амсангууд чинь амар гацсан авцалдахгүй сонирн байгаад шүү. Чи чи хоёрыг илсэн шүү дээ. Харин тэг зүгээр би эхнийх тэр нь айгу юу гайхацж байгаа юм чи юу нэг яг ямар амт гэх үгээ гайхаад тэг хоёр дахь дээрээ амссан чинь за за биш юм байна гэ миний тарих шууд ойлгож байгаа байхгүй энэ бүр арай арай гэд. Гэтэ саяны банантай тунаатай талт дажгүй байсан тий. Дажгүй байсан тий. Дээрээс нь бас нутелла хийсэн ч бас дажгүй юм тий. Нутеллатай гоё биш байсан. Зүгээр түн тунаа тэгээд банан тавиад тэгээд талхтай. Тийм талх зарж ивэл чи идэх үү? Бяцлаг байвал идэх юм байна. Бас уу. Заваарсан би. Хайлуулсан бяцлаг. Аа. Гоё пицца шиг тэгээд идэхгүй. Би эсвэл банан гоё шарсан байвал идэх байхаа. Шарсан банан бас хоолтой гардыг шүү дээ. Тэгдэг. Ялангуяа Африк хоолнууд дээр тий. За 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 яриа читэн бяцэг алдахгүй байгаасаа гэдэг. За та нар ямар сөн сөн юм идмээрээс энэ дундаас хольж идмээр байгаа юм байвал комент бичээрэй. Subscribe чигийн доор байгаа шүү. Хажуудлынх нь хонхын дарчих. Тэгэх юм бол битээ бичлэг тавигд болгон та хэдийн утсан notification очтой шүү. За тэгээ үзэн баярлалаа. Bye.